Ине, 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 ине. Гол орой юм ээ. Гол орж болохгүй ээ. Минийхүү болохгүй. Ээ, болно шті юм ээ. Гол орой. Гол ингээд үйлдэлтэй байгаа болохоор болдгоо байхгүй юм нөхөө. Эмэ та надраа уурлаад байгаа юм ээ. Эмэ нь юу гэж ачлах буурал ачруугаа уурлахав дээ. Миний хүүч бас хүмүүс рүү уурлаж хашигчиж тэгээд тэр хүмүүсийг гомдоохоор хараалын үг хэлж болохгүй шүү цаа юу. За эмэ тэгэл гол орой. Болохгүй минийхөө. Болноо эмэ гол орой. Болохгүй минийхөө. Гол орой л дээ эмэ. Болохгүй таа минь. Нохон хэмин. Муу хэрмин. Саттамын чинь гол руу гараа үхэхэр амьдгүй юм. Тамтаа мөв. Таа мөв. Имэ!